Хоёул өнөөдөр гоё болцгоо. Надад хоёр мотоцикл байгаа. Чи нэг нь унах уу? Болцгоо. Тэгэл та. Яна. Яах вэ? Өө чи чи өсгөд бодолтой явж байгаа юм шүү те. За болох уу дараа болох уу? Үгүй байж байгаарай. Одоо яах юм? Яаж авдаг вэ чи? Өө чи мэддэггүй юм уу? Би уг нь мото гэрэл дуртай байсан юмсан. Гүгү, юу лээ би чаднаа. За. Аа, энэ түлхүүрээ эргэлнэ. Хөө хувцас солилцож байгаа юм уу? Аа, тайлбар тамлах хувцас өмсчлээ. Тайлаад авах. Яна чи үсэт юм. Харин жоох өсөөл. Яна. Өө чи чи юм урт хумстай юм бол хоол мол хийхгүй бах те. Гүгү гүгү би хийн штэ. Хүй яаж байгаа юм бэ над хумсаа? Гээ би харин юмыг яаж мэдхүүгээ харин талын Монгол харин аваад ирсэн бохгүй юу? Хүй, шууд газрын хоол хийх гэдэг юм уу? Тэгээд явар яах юм? Аюулгүй газар хийсэн дээр аха. А бас тийм те. За за. За яаж юм? Хаач чадчих нь салхин. Чи яах гой салхин хааж штэ. Одоогоос юу хан байх вэ те? 10 минутын дараа боллоо. За жаах хүлээж байгаарай. Дахиад аяг байхгүй те. Энэгээр аяг хийчихв. Тэгээд Аа, энэ байна. Энэ өстө асаах юм а те. Ухаалаг хүмүүс энийг сонгодог бах те. Шууд тогоо шиг ашиглагдаад тогоо могооны хэрэг байхгүй. Аян маяг заваардахгүй амар юм шүү. Нэр доошоо шүл мөл нь асарахгүй шүү дээ. Йоо чи нэр үнэн ухааны ундрах юм аа. Тасархай. Аян гонтой. Хоёлаа сүлээ очоо дараа нь энэ аяганд нь гоё сүт цаа чанж авах. Оо тгий сайхан санаа байна. Энийг юу хадгалцуул яах вэ? Тогоо юм биш. Чи ч гэсэн гоё ингээ дараа удаа гэр бүлийнхэнтэйгээ ийшээ тийш аялал зугаалаар явбал ингээд те янз бүрийн гарал үүсэн тодорхойгүй химийн бодистой хүсний бүтээгдэхүүн авч яхаар ингээд ийм гоё борцтой шил авч явбал гоё гоос тогоо шанах жоох. Би одоо тэгээд наад хоолой чи идэх тоолондоо чамайг дурсах нэ. Харин тийм гоё бас дурсамж үлдээчлээ чамд. Баярлаа.